Харин одоо эрхэм үзэгч та бүхэнд иргэдийн үжил бодлыг дуулгадаг миний бодлоор болонгаар Royal News үргэлжилж байна. Royal News. Миний бодлоор. Ерөнхийдөө цаахан бэлэг эдийн засгийн хүндрэлийг даван туулахын тулд зарим төрлийн халамжид ялгууртай хандхаас өөр аргагүй болгоод байгаагаа өнгөрсөн 12 дугаар сард улсын хурлд мэдгдсэн байна. За үүнд 0-18 насны хүүхдүүдэд сар бүр олгодог 20 мянган төгрөгийн тэтгэмжийг эзэг эхийнх нь сарын орлогоос хамаарч ялгууртай олгохоос гадна алдар тэхийн одонтой эхчүүдэд жилд нэг удаа олгодог тэтгэмжийг мөн ялгууртай олгохоор хуулинд өөрчлөлт оруулна гэж байгаа. За энэ асуудлыг харин улсын хурлын эмэгтэй гишүүд эсэргүүцэж байгаа юм а. Өнөөдөр миний бодлоор болондоо бид энэ асуудлыг онцолж иргэдийн үжил бодлыг сонирхлоо. Одоо ядарсан усууд нь бол хэрэгтэй л баг. Тэргээр ч амьд болж байгаа усууд зөндөл байдгийг. Ер нь ялгууртаа олгох нь зүйтэй л баг. Тэр чадaltaй усууд нь өгөхгүй. Ер нь нийтээр нь хавтгааруулаад өгөөд байхасаа зүгээр ядарсан усууд нь өгөхөд өдрийн хоол итгээл бүр олон хүүхдтэй ундууд тэр чинь баг сарын хоол унд болдог юм байлээ. Зөв үзэж харж мэдсэн дууснаар бол тэгэхээр би бол тэр нь зөв л гэж үзэж байна. Ялгууртай олгоно гэдэг чинь бол жоохон онцгой юм. Адилхан л их хүн бол их хүн тийм ээ. Ялгууртай олгоно гэдэг нь бол жоохон дэмжихгүй л байна. Хүүхдийн мөнгө ч гэсэн адилхан штэ, адилхан л хороод Монгол улсын иргэн болох гээд төрж өсч боожж байна тийм ээ. Тиймээс төр засгаас мөнгө төгрөгийг олгосоо л гэж үзэж байна. Буруу санагдах юм шүү дээ. Яагаад гэвэл тэр чинь ялгуулна гэдэг чинь хэцүү шүү дээ. Бүгд л ядуу байгаа юм чинь. Тэрүүгээр чинь одоо амжилгаа залгуулж байгаасаа зөндөл өгдөг үстэй. Байдаг л гэж сонссон юм. Тэгэхээр би буруу л гэж бодож байгаа. Энэ талаар ер нь зүйтэй байх л гэж бодож штэ. Ер нь яг хөрхөндөө хөрөх ёстой л гэж бодож байна л да. Ядуу амжилгааны төвсөн доогуур байгаа хүмүүст хөрч үйлчлэх байх л гэж бодож байна. Тэр хүүхдээ ойруулд юм шүү дээ. Тэрний оронд өөр юм хийсэн тэр шүү дээ. Хүүхдээ 20 мянган үнэхээр амжилгааны төвшин доогуур тэгэл нөгөө их ядуу байна штэ манайх чинь тэгээ ядуу хүүхдтэй олгоныг үл зөв. Миний санаа нь бол зөв. Гэхдээ тэргээ ялгаж салгахтаа л манайхан шудраг авах хэрэгтэй л гэж бодож байна. Одонтой эхчүүд болохоор би яг одонтой эхчүүдийн мөнгийг сайн мэддэг шүү дээ. Яг үнэ хэлэхэд л яг ямарт нь олгоод ямарт нь олгодог мэддэг байхгүй юу. Тэр бол буруу л гэж бодож байна. Тэгээ тэрлүү дайраад яах вэ? Тэр их юм мөнгө шүү дээ тэр чинь. Тэгээ жоох юм өгч чадахгүй тэгж болохгүй шүү дээ. Өгөх ёстой шүү дээ. Одонтой эхчүүдийн мөнгөийг л өгөх ёстой. Тэр хүүхд 20 мянган тэрий чинь одоо харин боломжтой улс нөгөө боломжгүйд нь боломжгүй улс нөхөр ядуучууд өгөх шүү дээ. Боломжтой улс нөгөө хэрэггүй. Би бол жижиг хүүхд байхгүй надад. Одоо одонгийн мөнгийг бол өгчөөл зүгээр л юм гэж би бодож байгаа л ахгүй. Тэгээд одоо эдийн засгийн хувьд их хүндрэлтэй байгаа бол чухам одоо яадаг юм байгаа. Тэ? Бололцоотой хүмүүсүүд нь өгөхгүй байгаад ялгуурлаа үзэх болох байх та тийм ээ. Ер нь өгвөл зүгээр л ах гэж бодож штэ. Тэрнээс хүүхдэд бол одоо тэр нэг ингэж яриад байсан штэ. Амьдралын одоо чадвар сайтай өрхүүдэд нь бол хүүхдийн мөнгө өгөхгүй. Амьдрал дороотой хүүхдүүд бас хэрэгэл болдго юм шиг байл штэ тий. Тэгэхээр одоо эдийн засгийн хувьд хүндрэлтэй байгаа нөхцөлд одоо яаж шийддэг юм бол тэрийг би мэдэхгүй шүү дээ тий. Твиттер хуудаснаа өөрийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг идэвхтэй жиргээчдтэй шинэ оны мэндийг хүргээд эхний жиргээг дуулгая. Жиргээч Хасбаатар Чингис хаанаар нэрлэгдсэн мөнгөн тэмдэгт нэмэгдэж байна хэмээн жиргсэн байна. Үүнийг жиргээч Мегмардорж Чингис хааныг маань булаацалтахгүй болоо дүүрчээ гэж жиргсэн бол харин жиргээч Уянга Чингис хаан Монгол хүн гэхдээ Казак, Хятад, Орос, Турк, Киргиз, Узбек гээд Евраз тэр чигээрээ Чингис их хааныг булаалдах эрх бидэнд байхгүй хаа. Тэд бүгд их хааныг маань шүтэх учиртай хэмээн жиргэжээ. Мөн жиргээч Буд гараг энийг хүлээн зөвшөөрч болохгүй чиглэлийн яам газрууд нь анхаарах хэрэгтэй гэж жиргсэн байна. Дараагийн нэгэн онцлог жиргээгээр жиргээч Ариун хишгийн жиргээ тодорлоо. Тэрээр сагсан бөмбөг уг нь багийн спорт. Яагаад гац санчрыг шагнаад бусдыг нь тоосонгүй Английн хатан хаан бүгдийг нь хүлээж авдаг юм байна лээ хэмээн жиргсэн байна. Энэ талаар жиргээч оргил бол шагнуулсан нэг нь бие тоожгүйгээд шагнуулаагүй хитэн урам хугарч суугаад ингээд л Монголд багийн спорт явахгүй байгаа юм гэж жиргсэн бол жиргээч СК аргагүй шүү дээ. Манай ерөнхийлөгч Английн хатан хааны хаан чүрхүү хэмээн жиргэжээ. Мөн жиргээч Лавжав монголчуудын хамтын нэгдмэл нэг санаатай бишийн сонгодог жишээ хэмээн жиргсэн бол харин жиргээч Очир нэг хүнийг дахин шүтэх явдал багийн спорт биш болгоод байгаа шүү дээ гэж жиргэжээ.
Дараагийн жиргээч шинэ уул утаа нийлэн харагддаг улсын нийслэл Улаанбаатар охин унтах нойрондоо угаартад байдаг уушгаа золиосолсон монголчуудаа хөө хэмээн жиргсэн байна. Үүнийг жиргээч Исүнэ утаа манан хоёр нь ялгагдгаа байсан өнгө мөнгө хоёр нь эзэгнэхэн оршсон. Өвөлзөн хоёр нь мартагдаж богиносон цаг үе байна гэж жиргсэн бол харин жиргээч Жасмин утаанаас болж Улаанбаатарт амьдрах арга алга. Хөдөө очиж амьдрах гэхээр амьдрах нөхцөл алга. Гадаад руу гарч амьдрах гэхээр боол болчих гээд байх юм ямар ч юмтэй хэмээн жиргэжээ. Жиргээч улсын их хурлын гишүүн Момлиар үйлдвэрийн үнэний фермтэй танилцлаа. Манайхан ч бас юм хийж хэмээн жиргсэн байна. Үүнийг жиргээч Сумья 80-аад онд Симменталжуулын үнэний ферм сүүний аж ахуйнууд байдаг байв. Аврах сайлчингээд шалгардаг байв. Уг нь дэмжээд өгвөл фермерийн аж ахуй ашиггүй байна гэж байхгүй л дээ хэмээн жиргсэн бол жиргээч Лавжав хувьчлалын буруу бодлого үнээг мань механикчсан тоноглолыг нь сарвчийг нэгэд технологийн салгаж хувьчилснаас хэмээн жиргэжээ. Мөн жиргээч улсын их хурлын гишүүн чимэг Украин фермерээ дэмжихийн тулд хэвгэний экспортыг зогсоо хэмээн санаачлаг гаргасан жиргээч амар жаргал Алато Симментал өхөрнүүдэд тэр бухыг нь тавьж үтсэн дуршлаг ярьж байна уу? Цэвэр үйлдвэр гэхээр анхны өртг нь хэд үнэтэй байгаа юм хэмээн жиргэжээ. Жиргээч Бат Эрдэнэ их майдрын бүтээн байгуулалтыг дэмжиж байгаа хурдан сүндэрлээсээ хэмээн жиргсэн байна. Энэ талаар жиргээч Алагшаага жуулчид нэг өдөр саадах юмтай л болно гэж харж байгаа гэж жиргсэн бол жиргээч Цэцгээ Чингисийн хөшөөний зохицолбор шиг бас үзүүлбэр болно гэж найдаад л байгаа шүү хэмээн жиргсэн байна. Харин жиргээч Бата саяхан учрыг нь ойлгосон Женкогийн ажил гэж бодож явсан үгүй юм байна лээ гэж жиргэжээ. Дараагийн жиргээч Уран чимэг галт тэрэгний шатсан маслыг ашиглан 18 айлыг утаагүй маш бага зардлаар халаадаг юм байна хэмээн жиргэжээ. Үүнийг жиргээч Мөнхчин хаана гэдгийг нь асуусан бол харин өөр нэгэн жиргээч аюулгүй найдвартай бол болоотоо манай монголчууд ч юмыг сэтгэн хийн гэж үзүүлдэг болжээ. Бахархаж байна шүү хэмээн жиргсэн байна. Жиргээч Уугна сайхан машинтай байж болно. Ухамсартай байгаараа хэмээн жиргээд нэгэн машины зургийг дэлгэн харуулжээ. Үүнийг жиргээч Ариуна ийм ухамсартай хүн энэ машиныг хулгайлсан юм уу ловирдож авсан байх нь хэмээн жиргсэн бол жиргээч Инх жаргал ийм хүмүүстэй хотын захиргаа хариуцлага тооцдог болох хэрэгтэй. Өөрөөр нь тариулж ургуулах, давхар торгуул авах хэмээн жиргсэн байна. Мөн жиргээч Сувд ухамсартай бай. Үнэн. Дотор нь орж суухаа ботхоос барилга байгууламж барихтаа гаднах тогтчлтыг нь хайчдаг зан гэж жиргэжээ.